Түмэн олонд сэрж мандахын ерөөл өргөсөв. Түмэн олонд тэгширч гэрэлтэхийн ерөөл өргөсөв. Гэргээндээ эзэн оршиж, гэрт улсдаа эзэн сууж, оршихуйдаа эрхтэн байж, огторгуйдаа эрхшээгч нь байхын учиг ерөөлт, охи үүтгэлт тэтэн байхын учиг ерөөлт, олон түмэндээ аштын ерөөл өргөсөв. Охи мөнх тэнгэрээс охи сүлдэн ухамсартай, эхэс мөнх тэнгэрт сүлдэн оронтой, эцэг мөнх тэнгэрт сүнсэн гэртэй, одод оддоос тамгат дардастай, 99 тэнгэрт удам язгуур дээдэстэй, хан мөнх тэнгэрээс зарлигтай, Монгол хүн танд ерөөл өргөсөв. Дээдийн дээдсүүдээ хүндэтгэн дэргэдэх өвөгдөөн сонордохуйн ерөөл өргөсөв. Урагшлах замыг тань замчлах, удамт өвөгдөөн хайрлахуйн ерөөл өргөсөв. Буман жилийн тууллыг давсан буурал дээдсээ ухахуйн ерөөл өргөсөв. Амь хэлхээг тань урлан ирсэн амьст дээдсүүдэн мэдрэхүйн ерөөл өргөсөв. Удам язгууран тэгшэр төлсөн ухаант өвөгдөөн тосохуйн ерөөл өргөсөв. Эс яс цусаан хамгаалан хаацайлж эдүгээг бүтээсэн дээдсүүдэн хүндэтгэхүйн ерөөл өргөсөв. Энэрэн асарч эрийн цэнд торинуулсан эцэг өвгдийнхөн уг язгуурт цацлахуйн ерөөл өргөсөв. Хэрсүүжүүлэн бэлдэж хат суулгасан хайраан дотроон далдалсан бэлэг өвөгдөөн өчиглөхүйн ерөөл өргөсөв. Сүлдэндээ онцлон хамгаалж сэтгэлдэн өмгөөлөн харуулсан саруул цэцэт дээдсүүдээсэн эрдэмлэхүйн ерөөл өргөсөв. Оршихуйн тунхагт эх нутагтаан эзэн оршиж ирсэн омогшил дархан дээдсүүдэн бишрэхүйн ерөөл өргөсөв. Өндөр дээд тэнгэрийн үйл мөрлөгч өнийг урлагч дээдсүүддэн гэрэлтэхүйн ерөөл өргөсөв. Улус гэрээн эмхэлхүйн эрчист тэнгэрийн гэргэт дээдсүүддэн эрчлэхүйн ерөөл өргөсөв. Удамт галаан мандаан тунхаглагч угтахуйн учигт дээдсүүддэн талархахуйн ерөөл өргөсөв. Өнгөт сүлдэн түшин тэмдэгтэн оршоогч 576 удмын дээдсүүддэн гялайхуйн ерөөл өргөсөв. Хөхтөрдөөн эвийн тэмдэгтэн дардассан 100 буман удмын дээдсүүддэн хурхуйн ерөөл өргөсөв. Эвийн андгайндан хөвчөрсөн хаан дээдсүүддэн хүчижхүйн ерөөл өргөсөв. Энхийн бүвээг шиглүүлэгч Элбэрэлт хатан дээдсүүддэн тэтгэхүйн ерөөл өргөсөв. Сэрэн өндийж сэхээрэн ухаарч буй түмэн олныхон зөнд мандахуйн ерөөл өргөсөв. Тамга тэрхэндэн эзэн оршигч дээд эс үр эс бүхэнд урлахуйн ерөөл өргөсөв. Хэм хэмжээс бүртээ тойрон эргэлдэгч хэцэт эргэдэгч дээдсүүддэн өргөгдөхүйн ерөөл өргөсөв. Хавх гинжинд дөнгөлөгдөж хашигдсан эмх үгүй дээдсүүддэн дэвшихүйн ерөөл өргөсөв. Хавжигдан хашаалагдаж хумихуйн ухамсарт харалган үр эсүүддэн сэтэлхүйн ерөөл өргөсөв. Холыг хараалан хамгийг асран багтаагч телүүн мэлмийт дээдсүүддэн түүчээлэхүйн ерөөл өргөсөв. Хаад хаадын зарлигтан чин өрлөгч хатат үр эсүүддэн алдаршихуйн ерөөл өргөсөв. Чин үнэн, чин шударгуун, чин ариун оршигч цэвэр тунгалагт ухамсарт үр эсүүддэн цойлохуйн ерөөл өргөсөв. Чуу үнэн, чуу шударгуун, чуу тунгалагт чинэрэгч суу велэгт үр эсүүддэн дэлгэрхүйн ерөөл өргөсөв. Сант баялагын шижир тунгалгийг эрхэмлэгч. Саруул тунгаамалт дүрсүүдэд авшигл хуйн ерөөл өргөссөн. Эрх дүүрэгтэйн эзэн оршигч энгүүн даруун үрээсүүдэд тэнгэрт тамгалагдахуйн ерөөл өргөссөн. Зовлондоо ээрэгдэгч түмэн минь ухаарч зол жаргалант амгаланч хуйн ерөөл өргөссөн. Өрцөд зүрхэндээ чинг мөнхлөгч үрээсүүд өнөөдрөөс эхлэн өргөгдөхүйн ерөөл өргөссөн. Тархсан Монгол түмэндээ эвлэхүйн ерөөл өргөссөн. Тасарсан Монгол түмэндээ чуулахуйн ерөөл өргөссөн. Өнчирсөн Монгол түмэндээ Тэнгэр эцгийн хайрлахуйн ерөөл өргөссөн. Өвт Монгол түмэндээ их тэнгэрийн энэрхүйн ерөөл өргөссөн. Ерөөл ерөөлийн дээдээр түмэн олон минь өндийсүү. Ерөөл ерөөлийн эрчсээр хөхөст үр эс минь сэрсүү. Ерөөл ерөөлийн хүчээр бие биенээ өргөж тэтгэсүү. Ерөөл ерөөлийн ерөөлөөр эс эсэн гэрэлтүүлсүү. Ашид мөнхийн ерөөл хэвтээ оршихуйд цацар тугай. Ашид мөнхийн ерөөл босоо хэмжээстэд хүртүгвэ. 108 оршихуйд түг түгвэ. 99 тэнгэрт сонорд тугай. Нэгэстэс нэгжгээд эст бүхэнд бийж түгвэ. Ус галаар өртөөлөгдөн тунхаглагдтугай. Хий шороогоор дамжигдан чимээлэгдтүгэй. Хөх хян их язгуурт гүрэн зээрд өв ис язгуурт сар тазарга уг язгуурт дээд огт мөнх хаст хан суу Намжилын Дашдавай. Тэнгэрийн тооллын 4-р оны 1-р сарын 10-ны өдөр түмэн олны сонорт хүргэсэн.